Зэсийн үн өнөөдрийн байдлаар 4648 доллар байна. Харин ирэх жил зэсийн баяжмлын экспортод тон тутамд нь 5137.7 доллараар төсөөлсөн байна. Төсөө баталсан. За энэ нь өмнөхөөс 7.6% буурсан гэсэн үг. За энэ оны эхний 10 сарын байдлаар нүүрс 18.2 сая тонн, алт 12.5 тонн, газрын тос 975.8 тонн, зэсийн өдрийн баяжмлыг 1 сая 74.000 тонныг. За төмрийнх өдрийн баяжмл нь 5.3 сая тонн, цайрын баяжмл 75.2 тонныг үйлдвэрлээд байна. Нийт зэсийн баяжмл экспортод 1 сая 361.6 тонныг экспортлохоор төлөвлөсөн 2016 оны штэ. Тэгээд нэг жүнэ өөрөөр хэлбэл 1 тонн зэсийн баяжмлын үнийг 5137.7 доллар. Харин экспортын хувьд 1.2 сая тонн зэсийн баяжмл, 4 сая тонн төмрийнх өдөр, 9.5 тонн алт, 1.5 сая тонн нүрс, газрын тосыг 902.9 тонны гадаадад худалдаалсан байна. Төлөвлөгөөний гүйцэтгэл нь 87.9%-аас 134.5%-ийн бэлэлттэй байгаамаа. 40.4 тэрбум төгрөгийг улсын төсөв төвлөрүүлсэн байна. За үүнээс ашигт малтмын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийн төлбөр 28.8 тэрбум төгрөг, улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордын нөхөн төлбөр 4.3 тэрбум төгрөг, усад орлого 7.3 тэрбум төгрөг байна. За газрын тосны газрын хувьд нийт 143.4 тэрбум төгрөг улсын төсөвт төвлөрүүлсэн байна. Гүйцэтгэл 87.9% буюу хамгийн бага хувьтай байгаа нь Жоншон. За хамгийн өндөр гүйцэтгэлтэй нь 3.7 тонн буюу молибдений баяжмал байгаа. За энэ дундаас төмрийнх өдрийн экспорт 4 сая тонн болж 100% гүйцэтгэлтэй байгаа ч 16.9 сая долларын ашиг олсон. Энэ нь төмрийнх өдрийн экспортоос олох орлого төлөвлснөөс 36% бага өнгөсөг юм аа.